магийн сэтгэл барьнуудын дундуур хүүхдүүдийн тоглоомын сачиг өглөөдөр чинь сэтгэл сүтэр тусаасан залуугийн зөвхөн буруу гэнэст нам огч хаа хүүхдүүгөө шатаасан харуулын төвөн сүн өгөөг мэдсэндээ өвдөн чисэн хоо драма тусаа сэтэл хасан байдаг шиг өөрийн цагаар бием чи ганцаар шиг хэлэнд чинь нэхэ гэхдээ би дахиж сонсохгүй чинь нэлээн улаан хүмүүс дурлаа